За ийнхүү худагт Нагаржунай богд бээр бодит сэтгэлийн тайлбар хэмээх одоо номон дотроо төрөлхүйтэн хэн нэгэн бээр нэгэн агшинд бодийн сэтгэлийг бясалгаж үйлдвээс түүний буяны цогцсын хэмжээг бурхан байсан ч одоо хэмжиж чадахгүй хэмээн одоо айлдсан байдаг юм аа. За тэгэхээр эндээс ингээд харахад бол бодийн сэтгэл гэдэг бол ямар одоо агуу, ямар одоо чухал зүйл вэ гэдэг нь бол харагдаж байна. Нэгэн агшинд одоо бодит сэтгэлийг одоо бясалгасны одоо буяныг болвол одоо бурхан ч одоо хэмжээг нь гаргаж одоо чадахгүй гэхтэй зэрэг болвол бодит сэтгэл гэдэг бол ямар их одоо ач тустай, ямар их одоо буянтай ийм одоо зүйл байх нь вэ гэдг нь бол одоо маш одоо тодорхой юм аа. За тиймээс бол бид нар аль чадах чинээгээрээ бодит сэтгэлийг одоо анхааран авч бодийн сэтгэлийг одоо үүсгэж одоо бүхий л одоо буяныг бол бодит сэтгэлийн одоо үүднээс хийж чадах юм бол маш их одоо чухал юм. За ялангуяа энэхүү одоо бурхан багшийн одоо айлдсан Ганжуурын одоо иш лөнг одоо хүртэж байгаа энэ үедээ ч гэсэн энэхүү одоо буйныхаа ёзоорыг хуурмаг үгүй одоо бодит сэтгэлээр өдөөгдөн одоо сонсож чадах юм бол маш одоо их одоо буян хураах юм юм аа. За хуурмаг үгүй жинхэнэ одоо бодит сэтгэлийг одоо төрүүлж чадахгүй ч гэсэн чадахгүй байлаа ч гэсэн бодит сэтгэлийг одоо сайтар тодруулан одоо бясалгаад за түүнийхээ одоо үүднээс бол энэ одоо Ганжуурын лөнг бол сонсох нь зохистой юм. За тиймээс эх болсон одоо хязгаарлашгүй хамаг амьтны одоо тусын тулд Бурхны худгийг маш их түргэн одоо олъё. Тэгэхийн тулд энэхүү дээдийн номыг одоо сонсъё гэсэн ийм одоо байдлаар бол бодит сэтгэлийг одоо үүсгэх ёстой. За яагаад одоо амьтны тусын тулд Бурхны хутгийг одоо олох хэрэгтэй вэ гэдэг байгаа юм бэ гэхтэй зэрэг хамаг амьтны одоо тусыг үйлдье гэх юм бол эхлээд өөрөө тэр тэдгээр амьтны тусыг үйлдэж одоо чадах тийм одоо хэмжээнд бол хүрэх ёстой юм аа. За тэгэхдээ зэрэг Бурхны хутгийг одоо олчих юм бол хамаг амьтныг маш их түргэн одоо энэ орчлонгийн зовлонгоос одоо гэтлгэх тийм одоо хүч чадлыг бол олж авна. За тиймээс бол амьтны тусыг бүтээе. Тэгэхийн тулд амьтны тусын тулд Бурхны хутгийг олъё гэсэн ийм одоо бодит сэтгэлийг одоо үүсгэж сонсох ёстой юм аа. За тиймээс бол эх болсон хязгааршгүй хамаг амьтны тусын тулд би ямар ч байсан одоо Бурхны хутгийг одоо олж үйлдъя. Тэгэхийн тулд энэхүү дээдийн номыг одоо сонсъё гэсэн ийм одоо сэдлээр бол одоо номоо сонсоорой.